чи бүтэр төлөв бөглөөд. Чи нэг тоглоом наадахгүй бол урсууд тогтхгүй байна. Өөний мөр тоглоом таамат. Гэ чи чамаа юу нэ чи өөгийн чи хөрөх жах юм уу? Та намайг тоглоомын газар очуулахгүй, тоглоом наадуулахгүй гэсэн мэж. Чи энэ тоглоом наадар жангаа халахгүй бол чи одоо дууслаа шүү мэднэ үү? Чи юм аамар гэж үү? Би адгийн дургуу тэргэн суусан. Нэг жилийн өмнө би дүндүү тоглоом наадсанаас болоод абид хоёр маргалдаж би үнээр ойлгохгүй. Тэр юуд намайг тоглоом наадахаас чиг жигшдгэн болоо. Өнөөдөр намайг өвөөг нь хөргөх гэнэ. Хай. Өвөө надад яаж ханддаг болоо? Энэ бол миний нутаг Гуртал. Шанлын уу. Монгол мөрөн. Өнөх домох доорны нутагтаа орсон амьдарсаараа. Сэтгэлийг ойлгодог мөргөн санаатай хачин амтэн шүү. Өвөөгөөс сонсохлоор юм усаас эхэлж хаан төлөө өрөдөг шилдэг ахтыг бүр Гуртал-ын адуу сүргээс сонсог гэнэ. Эмхийн мөрдөн хүт төсвөртэй. Ямар ч орчин дээр өвөөгөө хашин амтэн гэнэ. Тэднээс хоб бүйдэлдэн сайн, дээн бүйдэлдэн бушуу шанамгай. Сүс жүрэхтэй, ястэй монгол мөрнэй мандай гэнэ шүү. Амга!
хүрэнгүй шүү. Арай жоруу зэлцэнгүй. Үгүй байха. Таны өхөр мөр хараандаа мэддэг. Тэш очив. Сонсохдоо насанд үсэн нь насараад удаа өгнө. Тийм ээ, анчин дээр сар явчаа. Авга одоо ганцараа их хүчтэй байна шүү. Гэтэл тэгсэ. Нэрлэл гэдэг. Авга орчин авах хамгаалтын ажлыг ихээр дэмждэг шүү. Дэмждэг. Чөхөр яваа сумж алдахгүй. Өрөн жаха хаал амсуул таарна. Би тэрнээс бун. Ох, чинь тэрнэ хамгаалах гэж би одоо онцгой зөвшөөрнө. Гэвч энэ учир чинь бидний бүр доктолоор хэрэгжүүлнэ. Та илүү гарсан малааны сумд ташаагаараа бид доктолоор нөхөл мөнгө олгож өгнө. Би жоосыг чинь авахгүй. Өхөр малаа л авах. Эй. Яч. Давхарчан хороо тасчихжээ. Сайн уу? Тинэтэ бүтөө ханийн барайд лээ. Бидний нэлээгэд байрх юм алчид бүр хүрээд иржээ. Бүгд өдсөөс уламжилж ирсэн жижиг ухтах цанаа мөн хөөрөн бичээ. Өндрийн их насанд нь барчдаггүй өндийн таваар жиргал явах үлжитэй төмөөр өргөө олон төмөнд оршдохгүй. Ta, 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 ta
떨셔내나 тагломи апарата хааноч та нинт өгчөөд өгсөн юм шиг байна. Энэ хавэн хавэн чөгөөч энэ кисадаар юу хийх гэсэн юм бэ? Чи өдөрдөн компьютер тоглоод гэцэл орохгүй сургуулаасаа оргол. А одоо ч одоо хийхийг сурчих уу? Тэр намайг чагсаа. Тэр чинь чамтай даадж байна. Би ч унаач байна. Чи бүр энд ирчихэд би чиний тоос чинь гүвч чадахгүй гэж бодов. Ира, жохоо. Би чамд хэлж өгье. Чи хэрвээ энэ компьютер тоглодог цангаа халахгүй бол чи насандаа харна гэж бүү бодов. Мэд үү? Би бол та намайг хашаа дийхгүй. Та ихсэн ягаад хоёр ажил хөрлөж байгаа шиг уудам чал хөрлдөд байгаа юм бэ? Хэн энэ хүүхдийг юм болчих нь гэж мэднэ үү? Хүүхд юм бол бүдүүн хүн төрөл байна. Энэ хүүхдийн жахаан хаал амсуулж сүлжээ холбооны тоглоомоос нэг зайд болоод нэг засрах магадгүй. Гэвч өнгөсөрл одоо таныл жавандоо намайг харлах нь чамаагүй шүү дээ. Хүүхдийг харлахгүй болж байна. Энэ тоглоомын бахинд татхуул. Өөртөө юу хэлсэн ч хэрэггүй. Хоёо. Сайн мэри унахаар сайн хүүхдийн сугахаар гэж шүү. Таны сайн хөөхт гэж би санахгүй. Буруу замаар явахгүй бол бурхан өршөөч. Чиний хамтнаа өөртөө хэр тэнэхгүй. Энэ насны хөөхтүүд аа яг өлмөг мэт шиг. Сайн сахгүй юм. Пихээ гарч ирсэн. Одоос эхэлж. Тэ өвөнгөө өгөнд орох шүү. Чи яаж миний өвөөгийн өгөнд орохгүй юм бэ? За болж аа. Би маргааш өглөөс тарина. Чи өвөөгөө хамжиж жаахан ажил хийчих. Өнөө өдөөгийн амьдралд. Чи хай юу? Би шүүхөр юм. Амхтай. Та одоо тэр нь өндөр малгай бүжүүлгээд л. Тэр чинь Монгол гэрэгчийн галдах өнөөхөнд. Эй, дахиад авчрах хэрэггүй. Би ч үгүй гэж өгсөн. Таны энэ намар яасан ч очил мөсөн цэслэлтэй хийх хэрэгтэй гэж. Та мөсөн цэслэлтэй хийчихэд хотод ороо суучгаа. Эй, хэдэн жил болж байгаад болио. Таны ганцаар энэ цуулгачхад бидэн санаа амархгүй байш. Өглөөгийн явдалд та уур урж ба. Чи сонсчихсан юм уу? Энэ уцраас болж би таны аваач гар шийтгэж. Нутгч энэ дэм байх юм чи. Сансаа үйдэ харьж ирээд хэд хонцгол болно шүү дээ.
өөчийн зөвшөөрхгүй. За, Мөнхө чамыг үзэхээр иржээ. Эднес бүгдээр сайн байна. Чи өршөх болов уу? Ээжэ, бид бүгдээр таны санаж байна. Та санаамар бай. Би лав аав сайхан харгалчих юм. Аав явчихлаа. Миний порталд байгаа амьдрал хөнгөөд л өхлөө. Би өвгийн сайн ээж Тэмрэн гэсэн хүүхдэд тэмдлээ. Тэр ч мөн нэгэн сайн өмнө өвг надад хэлж өгсөн. 3 настай мэргэ өрөөг өгдөг юм. Жаахан хөрөн бол яах 6 насндаа юм бэ. Жил гарчгүй түүнээ 6 насны төтөлнө. Тэгвэл тэр адуун сүрэгт азраг болохоос үгүй. Одоо бол яг мөрнө тарих сайн чанг жирлэг тогшин. Хөдий жирлэг тогшинөр бол тэр сайн урдаанаа мэр болох магадгүй. Анхдаг чим өлмөгчмөр сургаахад хажаа өмөөлөн. Өмнгийн чанг хөдөн хүн нийлээ сай бийлүүлт хийдэг ажил юм. Өдсөн шинж оржээ. Тэр хөдөн жид бол өвөө мөрөн дамордод тал нутагдаг өөр сэйгүүл. Өвөө үнийөр хөтлөчихжээ. Гөтөл төр хөдлснөө хүнээр хөлөөлөх дургу. Жина. Чи дурлж гин үү? Дурлж. А, төвд би чамдгүй. А? Та намайг үнэ өгчихө. Баг нар юм чинь одоо хамрахан талчихсан шүү. Оо, баярлаа. Саяхан адуунаас байж явсан чинь их өрмөс шиг байна. Одоо дөр унд дилхгүй. Тэгээ би хөжөө унжилхий. Чи ундар тэр саарл мэри унаад боловсрч. Тэр чинь түрүү хоёр өдөр намайг хажин гөөлээс шүү. Ээ, сайн морьлаа. Өчнөө бүр хацхгүй шүү. Өвөө жаахан хөрнийг надад хүргэсэн тул би түүнийг ихэд анхаарал тавьдаг болсон. Жаахан хөрнийг уралдаан амир болгоход хамгийн түрүүнд уйдах. Өдөр нь мэрийг ууж өвс идүүлэхгүй. Орой нь мэрийг үүрийн тал дээр аргамжил. Даад чадгалын итгийг чөөлөн. Дараа өдөр нь над гахаас өмнө бас мөрөө авчирж уух хэрэгтэй. Булчин махыг нь чангарууд би хараагийн сайхан болдог юм уу? Thank you.
мачил бус төр адууга хариуд сэлэх шуурж төмөйгөө өргөж хөчдөг. Бөөний хөлбөр сорныхон хүссийн энэ орчин буйг нь чөвөрж өгөх нь төжгөл бордоо өгснөөс илүү тааламжтай байдаг гэнэ. Сэвэл дээр саарл мэрэг үнэ. Үгүй, би одоо үнэ. Ваа, жүжих би ээж. Чулуураан сайхан гэн охор байл. Охор байл. Хоёр хулаан сайхан ч гэдэг хэвчээ шүү. Тэгэд бай нэг. Сайхан байна. Аа, купи чолуураад. Сайхан байна. За, сайн уу? За, сайн байна уу? Танай нэг шууд байна. Оо. Оо, миний хэм үү? Өөр хүний холхтой. Хөнний болох юм байна. Би илгээс юм уу? Ой. Энд чинь тэний надад тоглоом байж та. Өвөө сандарснаа хэрэггүй. Би өдөр чинь тоглохгүй юм. Аав чинь мэднэ үү? Өнийг я төрн мөдөгж болох юм. Хаяг нь ягаад мэдсэн юм? Ээ, бас асууж ийна гэж аав тгэлсэн. Аав надад хэлээд өгсөн байхгүй юу? Оо, аав чинь хуурдагчих шүү дээ. Тэрийг хурахгүй. Хэний хурах юм бэ? Чи арай өвөөг нь хурахгүй ба. Яй. Одоо миний хооч өгсөн дээ. Уух, биш ээ, би саргав яа. За, за, за. Уу намайг мөр уяхта хүрэн мэрэг өдр бүрийн хот газар гүйлгэж байгаарэ гэж хэлтэг. Мөр сөрхөд мөрнийхэн байдлыг үзээд мөрнө хүч бүрдчиг тохиолж гон амьсгалыг хэчүүлхийн ихэж жоо юм байна. Мэр бол онцгой сайн байсан. Урандаа онцгой сайн. Шэтэлтэй, гүйдэлтэй. Тийм сайн мэр болно. Би үжигтэй сайхан мэр болох юм байна да. Э? Чамшгүй дно. Ие! Аянган гард батар хэдэн галт луу гарч ирч. Аянган галт баатар хувилгаа мөрөө унж чаг орны гэтлэн эйлс тэрний аврахаар юм. Нийс нуурын мангас хувилгаа мөрийг булаач. Аянган галт баатар галт бөмбөрчгтөн бочход хөдөн галт луу гарч ирч. Дэхэн дэхэн хоромхон жоо. Яаж яхих юм бэ? Үгүй ээ, би зүгээр дасаал хийсэн. Аа.
Цэрэгтэй хэлэн сувдааны үргэл өвөөгийн дэрж үнээ сааж хоруд хийдэг нь уулын өмгийн хийлгсэн ажил юм бэжээ. Малчин хорондоо ахтаа хүнтгэл харилцан асарчих нь энгийн учир юм. Энэ тор сүлжин бүгдэг чи юу хэлж гинүү дээ? Бүх төлхийн хүмүүс бүр мэднэ. Чамтай нь учир ярихгүй. Сонсохтоо чи надаас байсараа хөчөөлө орохгүй бүх амгийнхаа хамгийн баасын төлж гинүү нү? Аав дандаа худлаа ярьдаг шүү. Чи та ирээ хэнийх нь итгэх юм бэ? Таны юу хэлэх чихээ? Би бүр мэднэ. Танус намайги тор сүлжээний газар очиулгүй л гэсэн ухаантай. Танус гэнэ? Чиний хэлж ийг чинь өвөө болоод аавааг хайж гинүү? Өөч усэна. Танус ямар муу ухаан гаргасны хэн мэтхий? Чи оргу газар бодчих шүү. Оргу газар оо? Тэр нь ямар үди юм? Чиний хөсөн цэд нь таахгүй гэсэн үг. Би итгэхгүй. Чи өвөөгөө итгэхгүй дээ? Үгүй ээ. Итгэж ичжина. Аа хөлсөн намайг тор сүлжээгсэн сахгүй юм болоо гэр дээр нэ гэж бүү бодгсөн. Тэр чинь чамайг айлгаж дээ шүү. Өчигдөө ха тоглоомын газар байна уу? Хошонд байна. Хоёулаа наатгараач. Ингээ би ихгүй. Монгол үгэнд байдаг шүү. Бат цаг басахгүй бол өдрийн адлан сатана. Багасан өрдөм сахгүй бол да. Насны адлан сатан шүү. Энэ босч байгаа биш юм уу? Ма. Овоно, ошонд очоод нэм аваад ирэй. Чийтэнд очоод аа. Тоглом наад. Та үнэн намайг дагуулж явах юм уу? Чиэнд хүлээж аа. Anyway.
Ого! Ого! Ого, крутые! Чего он дарун тебе? Бие драт он тих сан. Во мин харан вагар утру хит барсан гу атлан хит. Омог мин нас барсна сулар, овог гири ар сар атли бухни урлы, урлы ортыч, орой ороч, хыдам аларан ортыч, етарл чутрлин гутгуэ. Үүх дуунгүй ажилдаг нам жим орчин хөрн түүний амьдралын бастан болжээ. Гэтэл аамын байдаггүй. Гур тал ерхэн би биш, харин аамын байсан бол тарах юм. Тэнийг тоглоод үз тарж ийнэ гүйё. Ээ, та ави ухаанд болтээ. Намаа юу ч мэдгүй болж ийнэ. Урвийн дотор жүрвлээ. Чиний таасаар бодъё. Ээ. Намаа та намаа тааж дурмж энэ. Сэтгэлээ бүр хөрөөлөө. Хоёулаа мөрө тавих уу? Чи ямар мөрө тавьсан ч би дийлнэ. Хэсэг үгэндээ суун шүү. Мини, чо тэмж жаргав бай? Мини, чо жирах яа? Яа тийм их жүрж байгаа? Итгэхгүй дахиад тоолно. Ах, сену. Эй.
Тоглоом мөр наац юм уу? Үгүй. Үнэн хэрэг шүү аа. Хүмүүс наац нь үлдсэн. Тэгэл яа халуун байдий. Халуун гуй. Эсвэл бүлтэлтэл бодлоо хэлж байж таа. Наацсангүй бол наацсангүй. Дасгалт нь хаа байна? Та намайг итгэхгүй нь уу? Унтахгүй мө? Би тийм таних үгүй. Өнцө хань болж шít. Би өндөө унтнаа. Босоо, босоо. Ханаа төрөшөө. Миний ханаа төрөх тань хамаагүй. Өрдөд төрсөн нөхцөн өмөр айлын хандраад хөд хөд хатчлаад гэж шít. Сайн боллоо. Би бас чан үжиг гэж утсан. Өнцө хань сайр. Хой, төрөө. Чан хунасаа хасу хүн чанаас байдаг юм уу?
ирэхэд ирэхээс би амьч. Би хүн жогн чиг жамаар ивэ гэсэн чинь хараа буруу замд орчихтээ. Би өөрийн сайхан явж өнгөрсөн жамаа хараад хийдэс үрчлээ. Харангуй сүнэн түгөө илгэж чадгүй боллоо. Саар нэрч миний үгийг сонсгүй, би ч жолоогийн жалд чадгүй болсон тул түүнээ жоргоор л явах болжээ. Санаас гадна саар нэр бин сүнэн үл намайг өвгийн гэр дэвчсэн байжээ. Би сая хөгшин мэри сонсгүй байсны ухааныг нь боллоо. Чи саарл мэрэсэн салахгүй бол цамайлав гэртээ аваад ирнэ. Сосгоон. Намай хавлта. Би ээжин. Юг нэ өндөр шиг дуугар. Өвг мэнч миний ухраас бол өвчлөд. Би өвгийн өмнө сүгдэж өөрөө хийсэн буруу хэрэгтэй харамсаж үнэн сэтгэлээс өвөд буучлал өгсгөд өвөө минь хойш асахгүй. Өвгийн өвчин маргаасан сай гайгүй болж хэрвээ өвөө өчтөрийн ухраан дурдвал би өвгөөс өөртлөхгүй байгаа болчихсон. Гэтэл өвгөө юу дуусахгүй. Би өөрөө хийсэн хэрэгөө өвгөөгийн хийдгээгээ адлаад засъя гэж бодлоо. Гэтэл өвгөө намайг дэмжиж бэлтгэж байхгүй шээ. Юунаас болов би гэнэт өвөө болон бор талаас нь салж болохгүй гэж санала.
这，我有安排。不行，一下。 디마, 잘 생겼어. 어버, 다 죽들어 울었어? 참에 그것이 일하시다. 그거 타야가 늑죽도 울었은 거야. 어찌로 갔은 곳인 새나. 안 믿노. 믿고 갔은 거야. 비 부르가 맞더래. 아, 비티 흘러. 하나 없지서 미니 울루스타스 바로 비디 허주고 하나만 야수 줬노 타이온 남의 덕담 정도 탈수 있잖아 가질다고 집세 비 보다네 있는 김이야 진이 돌이 타다들 한다 에이 유치회 덕담 들 박대 미니 오치카라 은신의 리미진 비시들 나 토고에 너다 세하 엠다친 은더스 박신하다 Энэ хэдэн өдөр өвөө бид хоёр сайхан өнгөрүүлээд та аав ээжийн уурхийн асуулт сонсго. Тэчин бүр чиний төлөө шүү. Тийм үү? Таны төрөө өгсөн сайхан хүрэн. Би одоо өдөр унч чадахгүй байна. Та намайг жаагаад үү? Намайг хариулах хэрэггүй. Ингээд очих уу? Та намайг уудалчих уу? гажир хөдлөн. Би хөрвөөд үргэлээ өвөө минь аав шиг чанга байсан бол хаанаас ийм учир гарнадаа? Би өвөөдөө олсончээ. Энэ үед би сая юунд өвөөгөөсөө сал болохгүй гэдгийг ухаж мэдлээ. Дараа бүр тор надад нам жин болон баяр баясгалыг өглөө. Өвөө минь өөрийн гараараа хийж өгсөн өмөөнийг үзэл нарнлон бахлаа гэж мэдэж байна. Би ч өөр үнтийг сүрэй гэж хэлэн өвөөгийн нэгэд ихсэж байна. Өдөр нөгөөдөр маяр унцсан юм чинь. Та намайг төшөөх. Хам өмнө чинь өвдлөгд. Та намайг төшөөх. Хээ, маяр ухраа бас өөр хүнээр төшөөлчих юм даа. Миний өнцөө шахтацсан байхгүй юу? Чи амраа. Би энэ дэм бити хатаархаад байна. Та байхгүй чаа би морин дээр гарч иднөө. Энэ чинь баатар биш ээ. Мэл тахын бол чиний бүх бие чинь өвдгөнө. Сус болоод баатар гэж юм үү?
чихэн. Аа, дуучин надаа хорч юм дуус. Яг лайг чигэлж ин да. Өөдөө. Өчгөөсөд нь наа салхилаалаа. Адууг уруул үтгэхээ. Би зүгээр адууга өгөхөөр очлоо шүү дээ. Би асив. Чи болохгүй яа, чи гэртээ хүлээж. Адуу өрөх чинь бас хүчтэй явдал шүү. Энэ хоёр өдөр уучих бишээ. Би зүүн айл талчих юм аа. Өдөднө чи тэднийг бат хайлна. Үгүй аа, үлжсэн. Адуу өрөхөд бас арга дэм хөргөлдөг гээ. Чи баг байна. Адуу өрөх чинь хүчтэй шүү. Магаа би бас буян болосоор очихгүй юу? Болохгүй. Би өвгий дагаж үйлээд харайг нь даргадан. Өвгч намайг бүү ядаж бүсэнгүй. Хоёр годыг үйлээд хагаз өдөр өрчихөв. Амар салхины зүг юм бодно. Тэр лап хоёр хамжиж адууг олж өгөх юм аа. Жоны шиг адууг шиг та. Салх зүг юм шүү. Өчгөдөр салх их баг их холцсон байгаа. Чи дураар юм хараа. Энэ чинь манай нутаг шүү. Оо, надад
тал нутгийн өрөл чинь адуу өрхөд дуршлаггүй юм бол үүнийг талаас хаанаас нь өрхөх? Адуу өрхөд үнийн сэлхийн байдлыг шинжин. Өөрийн ажрагнай мөрийг рүүжин. Ажраг ер нь өөрийн сүргийгөө унаг бүгэ алдаж явуул. Бидний унж байгаа энэ хоёр мөр бол өднийхөө сэтгэлийн мөр. Өрөө бид буруу явж бол өдөөс хамраан дугуулах бий юу? Хуяас зэрчмүүдөө бидний эсрэгүүлж буруу явсныг нь хөлж өгдөг. Оо, би эдэрч чи гамрэ. Учирга орой басараа та. Хайл отохгүй шөө. Хука. Өвгийн өдөр сүнгүү чармайлагт өмгөлийн ажил дуусчээ. Өвөг хөлх нь энэ бол түүний хамаг өдсөн өмгөл. Энэ өмгөл дээр нэг сүр, нэг даруулх нь бүр өвөгийн хайр сэтгэл өрсчээ. Миний энэ насны өнг 50-ийн өрөөж энэ гоё өмгөлийг миний 12 насны төрсөн өдрийн бүлэг болгон бүрэгжээ. Та нэг мөнгөн гоотой даруулгад татчихна. Хой, энэ дорд наадий. Та надаар бүү шогдоо, хинаадгүй. Би наадийг дуудж, чи надаг жаагаад байдаа. Миний чихарай, өчөө гарчин мүйдээ. Энийн дэрдий. Энийн нэг дэр. Бидний дэр тусгүй. Болохгүй, болохгүй. Энийн яагаад болдгүй? Болохгүй, болохгүй. Энийн ингээд төргөн шиг. Ингээд. Энэ. Энийн дэр. Ай болохгүй. Сүйем жүрхээрээ нөргөөд өндөө орцоор болчих. Өндөө орлоо. Чи шинэ тар сүл дээр юм болгон байна гэсэн чинь. Аа, байна. Чагуурын мөдөө байна. Төгөл сони мөдөө байна бас. Дөлхийн мөдөө төгөл морины тухайтай байна уу? Байна, байна. Оо, тэгмэ чи чи ихс. Сонирх жил байсан та хөрхи. Үнээр тавсан хэл байна ээ. Бас мөр худалдаж авч болно. Наас орж идэн үү? Тийм юм уу? Яаж орд тийм? Өнийн ингээд өнөг журахтай ингээд өнгөсөр орчих юм. За, одоо болж байна. Би мөнгөнд даруулах гээ юм. Дахиад жирээд наадий. Оо, тоглоом сурна гэж би их их гайх. Хөрөөдөр тоглолтож байгаа шүүд. Хэн нарийн хамжид муу сургах юм бэ? Харин миний хүчин өгч өгөөд хатсан үйдээ. Хой, шишээ яг наахан байж ба. Тас үчэнд нэр миний жаахан хүрнийг хүггүй. Тэгл үгээд. Та наадий гэж өгч нь. Би тань хэн болж үгээд. Танай тас үчэнд наахан нат амар хачаа санагч байна. Юуныг хачи юм да. Чи наадуулаа би наачихгүй да. Та намайг шилгэж гинөө. Чиний хэлхээ?
хэлгээр тэлсэн үү? Чи одоо бүр наадхан байтлаа. Танай хөлөг бүр жүтээ. Оо, чи энэ төд нэг юм уу? Мөн. Төө яа юу ч ядахгүй. Олон жилийн өмнөнд их сайхан хол байжээ. Ховлын хаан нийслэн болгож бойлонд очоод сая төрөн часан шүү. Оо, өртөөд энэ газар лавтай хуур хөвчөлтэй байжээсэ. Сонсгол монголчууд их хол байгуулжээ. Энэ бол одоо их амгалан тахт. Ховлын энэ хаан суулж, төр хаан үзэн хаан суулж. Энэ хот бол гоё мөртөн сайхан, хотныхан дотор ордонтай, сүмтэй их талбайтай гэж шүү. Сонсгол энэ газар их эрдэмтэн мөрөнд суулж шүү. Баса гадар усын хүн сууж ич гинэ. Тэр гадар усын хүн нэр нь Махабур гэдэг. Махабур? Сансчи сонгоо ямар шохтой нэр. Тэр хүн чинь хэрд ийж ийж гэж юу? Тэр хэлсэн ба. Тасын чагаа хэрмээ. Оо! Ямар тийм сайхан газар ийм болчихсон юм бэ? Байлдаан хийгээд шитаага тайчихсан. Өнөөр харамсалтай. Өнгөрснөө мартчихна. Энэ бол өвөгд өдсөн амьдарч исэн газар. Чи хажаадаа мартахгүй. Хараа үгүй аа. Овоо хөлхөн мөр уяхад үдэш сүн үүрийн гурван жагсалтыг батлах хэрэгтэй. Ингүл түүний хүчин чадал нь батал дийлэх юм. Цаахан хүрэн бол овоогийн надад хүргэсэн бүлэг. Энэ нөөц бас миний анхны мөр. Бээл нэг өдөр түүнийг унаад тал нутагтай үрсийг үл живэ гэж боддох. Сүлд намайг омгшуулж би өглөөд мөр унах дуртай болжээ. Өдөр болгон саар мөрөө унд урт хугацаагаар дэвхдэг. Тал нутгийн өөр юмсгалыг хүртэж Монгол мөрийн сэргийг болон өрлөгийг өдөмдөж өвөө мөрийг юунд хайрлахыг ойлгов. Би өвөөгөр мөр унах мөрөглөж жаалгаад хүрт нэг өдөр миний жаахан гүрнөө унахыг бодно. Я не
Хоёлоо цагаан нуруу өгч. Хөөсөлье. Эй. Монгол хүний шинэ та юу гэж бодож шүү. Бэрэн хэлэхгүй та. Яагаад? Мөр бол монгол хүний найзаа. Дураараа хүнд өгч болохгүй. Манус нээж болж чадхгүй гэж үү? Болно. Би хүчээнэгсээ өмнө чинь болдог болоо. Чиний хөл янзаараа одоо арай бол дэлхгүй байх уу? Яага болохгүй? Чиний сэтгэл чин торон сул дээр л байгаад байх юм чинь. Би мөр ус үрий гэж амар боддог. Чи энэ хүчийг тав дийлхгүй. Би дийлнэ. Энэ хүй хань ингэж хэлж болохгүй шүү. Жаачгүй бэ. Ячва. Эний хурач. Ягаад? Үчгүй санахгүй. Би мөр унд сурыг юу чинь. Чи сан бодов. Бодол хийсэн. Та намайг унд чадахгүй бас ээж нь үү? Эн чинь чи наттай өшөө өрөх чинь. Үгүй. Чи өлт бас дийлүү? Дийлэн. Хөл нурагч өшөөд хөл дийлэхгүй бас айхгүй юу? Айхгүй. Мөрнөөс өшөөд нүрэмээ шалгалгаас айхгүй юу? Та намайг ээлгэж чинь. Эн учир чинь бүр гарч өнгөрсөн. Овоогийн хараад би талнуутын өрхөн нэмлэн амьсгалыг хүртэж би жаавал нэгэн сайн унаач болно гэж тангаралв. Амаг ясна гэмцэггүй. Би хэлдэв шүү, эсгэмтэйгвэ гэд. Яарангүй хөдөлгөө. Амьсгалын тгшин байна. Би юм шавар хүмштэй. Тоби басчуу. Тугар, тугар. Хэртэ хүрнөө унж хэлэн зүлхэн үнээр гоё да. Энэ үед тал нутгын минь нүүдэлж байгаа зурх шиг жижиг ногоо, гол мөрөн, таван ушуу мал минь нүдэн өмнөгөө ярилж өнгөрнө. Зөвхөн догдолж нисэх ахтын нуруунаас ерийн бос тал нутгийг олж харагдав хоёмоо. Зөвхөн догдолж нисэх ахтын нуруунаас ер босын тал нутгийг харах болно. Ингээд л би өвөг дөөцийн ах түлгөө хуулан хүлэг гэдэг ойлголо. Нисэрэй, ажна хөдөг минь. Жолоогоо сайхан дөө хөжүүлхэн дата. Сайхан яарангүй явлаа. Ямар гоё юм бэ? Чиний мэ шарга мэ чин одоо яг сайхан сойлт авчихсан шүү. Эхлээд учрын хөдөн явахгүй. Алгуур алгуур тасан. Өнгөөс энийг та сургаашаад шүү. Аа би ч улам урдан бол улам сайн гэ бодоод л ирсэн. Нэг эмгцэн бол мөрөн айл үйдэн сулхан болгоно, айл үйдэн тавин, айл үйдэн татна энэ чинь ёс шүү. Аа, өдгөөрийн сурхад амруу? Сэтгэл тавихгүй бол сурд дийлгүй.
өөр намайг морин урдаа наруулахгүй маш чухал зүйлсэн. Өгөрч аваад өгөө минь хүрэн нэрийг хонголуулж гүсэн. Үүнээс хойш миний нэрийг хөндөж хөндөж гүсэн. Хамаа намайг хөндөж хөндөхгүй гүсэн. Өнөө малчин морондоо өгдөг хамгийн дээд бүтээл болно. Улсын шарга марааны овоондоо дахилд даатгаж байна. Уул талдаан бэлчээртэй, урсгал горлоон унттэй, өнг шимлэг бэлчээртэй, өргөн мөрөндөө ундтэй, мянган адууны манглай, төмөн адууны төрүү болохыг овоол устаа даатгая. Би өнөхөн удаан түүхтэй буугаа сүрлэг ёслоос хүн хоромсдын дунд мөнгө төнгөр надад мухаш хой үснийг хүртэж хөрөн мэрмийн ялтын чигүүр дэлгэж бич мөм манлай болоосый гэж овоондоо даатгалаа. Оо, ачи яна төд нисэн мөн үү? Ача да мэндэ мөн гэдэг юм шиг. Оо, би уурчих тар нэг 700 жилийн өмнө хэнэ төд нисэн гэж үлдээ. Оо, тэр таны хүсэлтэй их хотод орчин дөрн ойшгоор бүрхэж тал дөрн өмнө чичиг дэлгэрж өлдөж үлийн араас өнгөрөөс дан байна, тогруу байна, түгэл бас хүүтэй жижиг дэр гадаг милош шуу бас байна. Сайн жүү, сайхан жүү даа. Хамаг сайхан аа, би хүрэн мөрөө унаад, нээл нараан дагуулаад, исүүр. Хаша явчих уу? Мэдгүй, биднүүс юу тугаахгүй намай дагж ирсэн, гүнд хан санах уу? Намай, мануус нь бүрчих дээ, би чигээд масаар, хэсгасаар. Оо, жүү дэгсэн ядаа, жүрүү дэгсэн.你好，你好，你好。我刚刚看了全国泰棋的吧，那不错。比赛完了，我想要的。如果要是进了前三，我再给你加价。你有空啊，把麻雀你跳一跳吧。一口价，算你这个。眼力不错，加也不错。但是我这个麻呀，比我松子了。哎，再加点吧。加多少有我不卖，我鸡不熬不，我有承诺。你明白这个意思吗？ 我懂，去年有人跟我这么说过，我加了300，他就卖了。那他肯定不是蒙族人。你有没有鬼子呀？你有的，给他鬼子钱呢？给他鬼子呢？那么好，我当我。 你们过去，你们没来。哎，你们这，叫啥名字？哎，很多，很多。他们那一只鸡在，他们那一只鸡在哟。我那个那啥，我也在，那个那啥，那啥在。明年那都来，土路，从那都来，成功不亏。
Хачир хасан гуй хамаггүй. Хачир хасан. Бүгүү яг ийм мөчө гарчгүй. Айхгүй. Ийм мөчөл чинь үргэлж гардаг юм. Хачир хасан гуй л болчих. Чи харин чармээсэн шүү. Төрөө авахгүйсэн юм санаанаас гадуур төгсчээ. Бүгөө надад юу ч хэлсэнгүй сайн хүлэгч өдрөгч байх юм өө. Хэрвээ тал утга байдаг бол ах төлөг уудам нутгад. Хөнчгөөд амьдралын дунд бүр дийлэн гэж байхгүй шүү. Заримдаан бас алчдаг юм. Чи тар сүлжээнээ тоглоом татагцсангүй бол хөнч бор талд ирсэн амжилт. Өвөөгийн үгийг би ойлгосон шүү. Уул нь галжуурсан мэт тар сүлжээнээ гажир татаг байж аа өөчтэй харьцаа бачин болж бас өвөөгөн хуурдах. Би үнэн шалдам юм байжээ. Өвөө надад Монгол мэрд дүр бахтай болгосон би амар баяр. Таны уучраа бодж гинөө. Бас чи яа харамсалтай. Алива урагшгүй юм бэ? Харамсалтай байдаг юм аа. Би бортал гээ танаас олын байлглаа. Олдтай л үзье. Аав чи надад утгүй юм гээ. Ирсэн шиг үнээр тарахгүй. Би хүрэн мэртэ хөдөө өдөр сууйга бодож гинөө. Чи бас аавдаар салтай юм уу? Төлгөөд ямаргүй шүү. Та санаа мөрвэ. Тэр үл би лавтай буруу юм өдрөх юм. Аав энэ чинь бүр таарна гэсэн биш. Гэртээ хараад сурлагаан сайх утгаар харагдав. Та санаа мөрвэ. Би хэлсүүгэн лавтай биелүүлэх юм. Аха. Оо, би хүрэн мөрөн гэртээ аваавь. Хөлөг мөр хөдөө талаас нь салбал сүр хүчээ алдна. Тэнэг удам тал сая тэрний нутг шүү. Би дараа жил бүр тал ирж дахиад мөрний уралдаанд орноо. Жэргэл байдаг юм. Ясын санаат нь жавал баялагдана. Айс яагаад хараад ирчихв ба? Би мөрөн үгүй гэсэн юм аа. Чогтой танаас салах юм чи. Энэ хүүхдээ мартыгын дүндүү тасчихжээ. Хоо, би танд нүг хэлж өгье. Аа. Аа, гатар жин өгөөгээс халахдаг жин. Тал нутгасаа би салж хэдэн. Өвөөгийн минь өвдөмчөж намайг өөрчилж хүсэл минь сэтгэлийн гүнээс оргоно. Би өвөөгөө зүний ерөөхийн хамт сүр сүлттэй Монгол мөр үжис хүлэн сайхан тал нутгаан зүгний ерөөж байна. Баяр дээ миний бор тал минь.